Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс бэлтгэн хүргэдэг. Улсын хурлын цаг тайм эхэлж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид 2018 оны 10 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд буюу өнгөрсөн 7 хоногт улсын хурлаар хэлэлцэн баталсан хууль тогтоомжууд болон парламентод болж өнгөрсөн зарим үйл явдлыг таймлан хүргэж байна. Монгол Улсын үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн нэгдэх хэсэгт заасан бүрийн эрхийнхээ дагуу Монгол Улсын ерөнхийлөгч Батулга валютын зохицуулалтын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг санаачлан боловсруулсныг Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга энх болд Улсын хурлын дарга энх болдод өргөн барьлаа. Төгрөгийн тогтвортой байдлыг хангах, гадаад валютын улсын нөөцийг эзэмшин удирдах, гадаад валютын нөөцийг нэмэгдүүлэх чиг үүргийн хүрээнд стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг ашиглаж валютын орлого олдог хуулийн этгээдийн мөнгөн гүйлгээ төлбөр тооцоог Монгол банк гүйцэтгэх эрх зүйн зохицуултыг бий болгох зорилгоор энэхүү хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөлд засгийн газар хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсан стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг ашигладаг Монгол банкнаас тодорхойлсон хэмжээний экспортын гадаад валютын орлого олдог шаардлагыг хангасан хуулийн этгээдийн төлбөр тооцооны дансыг Монгол банк өөр дээрээ байршуулж болохоор тусгасан байна. Улсын хурлын гишүүн оюун чимэг Бат Төмөр гарамж авнаар валютын зохицуулалтын тухай хуулийн төслийг санаачлан боловсруулсан. Өнгөрсөн 6 дугаар сард улсын хурлд өргөн мэдүүлсэнийг энэ 7 хоногийн эдийн засгийн байнгын хорогоор хэлэлцлээ. Уг хуулийн төсөл нь валютын гүйлгээ, валютын захын үйл ажиллагааг зохицуулах, хяналт тавих, төлбөр тооцоог үндэсний мөнгөн тэмдэгтээр гүйцэтгэхтэй холбогдсон харилцааг зохицуулахад чиглэж байна. 1994 онд батлагдсан валютын зохицуулалтын тухай хуульд 24 жилийн хугацаанд 19 удаагийн нэмэлт өөрчлөлт орсон бөгөөд хууль зүйн яамнаас валютын зохицуулалтын тухай хуульд 2009 онд шинжилгээ хийн давхардал 3 зөрчил 18 хийдэл 30 гарсан байгааг тогтоожээ. Валютын зах зээлийн хит савлгаа өөрөө өнөөдөр гадаад дотоодын хөрөнгө оруулагчдын итгэлийг алдах бас болгоомжлох тогтворгүй байдал чинь өөрөө маш хэцүү байгаад байгаа шүү. Тэгэхээр энэ өөрөө улсын ч ирэх ашиг явж байна, аж ахуйн нэгжүүдийн ч ирэх ашиг явж байна, жирийн иргэдийн нуруунд дээр эргээд энэ валютын ханшны хит хөргөл чинь илүү их дарамт болоод байгаа учраас эднийхээ эрх ашигыг хамгаалах үүднээс энэ зах зээлийг энэ сектороо бүхэлд нь нэг зохион байгуулалтаа гэхдээ нөгөө зах зээлийн эдийн засгийн тэр зарчмаа хатуу барьсан төрийн оролцоог зохих төвшөнд нь байсан хит хөөргөдөх хиймэл тийм савлгаа үүсгэсэн тохиолдолд Төв банк тодорхой арга хэмжээ авдаг тэр онцгой эрхийг валютын зохицуулалтын тухай энэ хуулиараа бас нээж өгч байгаа юм. Байнгын хорооны гишүүд гадаадын томоохон хөрөнгө оруулагчид дотоодын банкны системээр санхүүгийн гүйлгээ явуулах асуудлыг хуульчлан тусгасан эсэх ханшийн хэлбэлзэл валютын орох гарах урсгалыг хэрхэн зохицуулсныг тодруулж байлаа. Энэ том уурхай үйлдвэрлэл эндээс орж ирж байгаа валют гадагшаа гараад явчихж байгаа гэсэн нэг асуудал байж байгаа шүү дээ. Нэгдүгээр. Энийг бид нар яаж одоо зохицуулалтаар дотгоч нь оруулж ирж байгаа. Хоёрдугаар хөрөнгө оруулалтынхаа зохицуултыг яг яаж хийж байгаа. Наашаага хөрөнгө оруулалт нь бий болж идэг буцаад урсгал нь гараа явчихгүй энэ зохицуултыг одоо хэр зохицуулж орж ирж байгаа. Ерөнхийдөө Монголоос гарч байгаа экспортын бүтээгдэхүүний орлого бол Монголдо ордгоо гэдэг нь бол энд зарагддаггүй зах зээл нугасаа гадаадд байгаа. Тэндээс орж ир тэнд олсон орлого нь өөрөө яаж буцаж Монгол улс руу орж ирэх вэ гэдэг тал дээр бол угаасаа энэ хууль анх гарахтаа л дээд хязгаар ч юм уу хоригдсан заалт байхгүй учраас бол энэ бүгд нээлттэй байна. Зүгээр одоо энэ дээр шинээр бий болж байгаа гол заалт нь болохоор ханш гэдэг маань нэг төрлийн бараа бүтээгдэхүүнтэй адилхан бүтээгдэхүүн. Тэгээд зах зээл дээр яаж ханш тогтох вэ гэхээр бирж болон биржийн бусаар энэ бол ханш арилжаал гэдэг ханш тогтож болно. Банкнаас гадуурх валютын захын үйл ажиллагааны зохицуулалтын эрх зүйн орчин тодорхой болгосноороо онцлогтой болохыг хууль санаачлагчид хэлж байгаамаа. Тодорхойлбол хуулийн төслийн 4-1-т тусгай зөвшөөрөлтөй хуулийн этгээдийн Монгол улсын валютын арилжаа эрхлэх, төлбөр тооцоо хийх үйл ажиллагааг валютын зах гэнэ. 4-2 валютын зах нь биржийн бус хэлбэртэй байна. 4-4 Монгол банкнаас тусгай зөвшөөрөл авсан хуулийн этгээд валютын биржийн үйл ажиллагааг эрхлэнэ. 4-7 Монгол банкнаас гадаад валютын арилжаа эрхлэх зөвшөөрөл авсан банк санхүүгийн зохицуулах хорооноос гадаад валютын арилжаа эрхлэх зөвшөөрөл авсан бусад санхүүгийн байгууллага валютын биржийн бус арилжааг эрхэлнэ гэх зэргээр наривчлан тусгасан байна. Бүртгэлгүй бүх зүйл бол сүйдэрт ордог. Тийм учраас бол бүртгэлгүй байгаа зүйл бол сүйдрийн эдийн засгийг бол дандаа ингэж дэврэгж яадаг, өсгөж яадаг гэдэг байгаа. Монголд байж байгаа бүх үйл ажиллагааг бол бүртгэлжүүлэх хэрэгтэй.
Энэ хадгаламжтай хүмүүс чинь зүгээр сууж байгаад ингээд мөнгө хүлж байна. Хоёрдугаарт бол энэ мөнгө эргэлтэнд орохгүй байгаа юм байна. Тэгээд нэг валютын савлгаагаар тэгээд дээр нь дахиж даблдаж мөнгө хийчихэл ингээл суугаад байгаа учраас энд бол татвараар хязгаарлах бол зөв бодлого байхаа гэж бодож байна. Ингээд хуралдаанд оролцсон гишүүдийн 92.3% нь төслийг хилэлцэхийг дэмжиж, дээрх төслийг нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг ахлагчаар улсын хурлын гишүүн Бат Эрдэнэийг томиллоо. Цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын хурлын гишүүн Бямб цогт Дэлгэр сайхан, Номтой баяр, Инх баяр, Инх хамгаалан нарын гишүүд санаачлан улсын хурлд өргөн барьсныг энэ 7 хоногт нийгмийн бодлого боловсрол соёл шинжлэх ухааны байнгын хорооны хуралдаанаар хэлэлцсэн юм а. 2018 оны 2 дугаар сарын 2-ны өдөр цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд өөрчлөлт оруулснаар тэтгэвэр тогтоолгоход баримтлах сарын дундаж цалин хөлсийг сүүлийн 20 жилийн доторх дараалсан 5 жилийг 60 сард хуваан тооцохоор байсныг 2019 оноос 6 жил буюу 72 2020 оноос 7 жил буюу 84 сарын цалин хөлсний нийлбэрийн дунджаас тооцохоор болсон байна. Энэхүү өөрчлөлтөнд тус салбарт ажиллаж байгаад цэргийн тэтгэврээ 2019 оны 1-р сарын 1-ний өдрөөс тогтоолгож байгаа албан хаагчдад хохиролтой байгаа юм. Энэхүү өөрчлөлтөөр тооцоход ахлагчийн тэтгэвэр 1 сард 30,704-өөс 33,512 төгрөгөөр, офицерын тэтгэвэр 48,784-өөс 70,081 төгрөгөөр, ахлах офицерын тэтгэвэр 12,834-өөс 35,831 төгрөгөөр тус буурахаар байгааг хуулийн төсөл санаачлагчид хэлж байна. Цэргийн албан хаагчид нөгөө зэвсдгүүчин таавах мэдж байгаа бах. Дотоодын цэрэг цагдаа, хил хамгаалах, шүүхийн шийдвэр, шүүхийн шинжилгээ, онцгой байдал, тагнуул, авилгалаа тэмцэх газар зэрэг нэлээд олон байгууллагууд одоо энэ хууль үйлчлэх юм. Та бүхэн мэдэх бах. Энэ байгууллагууд нь бүгд үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүрэг өгөхий одоо онцгой нөхцөл байдалд ажилладаг юм байгууллага юм аа. Энд ажиллаж байгаа хүмүүсийн бид бас илүү онцгой анхаарах хэрэгтэй юм гэдэг үүднээс энэ хуулийн төслийг бас бид энд ордуулсан нөхцөл нь эргээд энэ үндэсний аюулгүй байдлыг хангах чиг үүрэг өгөхий байгууллагуудын одоо бэлтгэл байдал тийм үү алба үүрэг гүйцэтгэх одоо боломж бололцоог муудахад нөлөөлөд байгаа. Байнгын хорооны гишүүд энгийн иргэд болон цэргийн албан хаагчдын тэтгэвэр тэтгэмжийн зөрүү болон цаашид нийгмийн даатгалын сан төсөвт учрах хүндрлийн талаар тодруулсан юм а. Гүн энгийн иргэдийн тэтгэвэр тэтгэмж дундаж цэргийн тэтгэврийн дундажтай юм харьцуулсан юм судалгаа байгаа юу. Тэгэхээр өнөөдөр энэ хууль батлагдсанараа 2019 оноос хэрэгжихээр ингээд орж ирж байгаа. Тэгэхээр энэ бол төсөвт ингэж сая бас хуугдааг байгаа гэж байна. Энийг одоо хэрхэн тусахгүй хэдэн төгрөгний одоо нэмэлт зардал тусгаар байгаа вэ гэсэн нэг юм асуулт байна. Нийгмийн даатгал сангаас энгийн иргэдийн авч байгаа тэтгэврийн дундаж л одоо 330 мянган төгрөг байгаа. За цэргийнхний тэтгэвэр хэмжээний тухай хуулиар бол цэргийнхэнд бол тэтгэвэр хэмжээ олгож байгаа. Дундаж нь бол 580 мянган төгрөг байгаа. Энгийн үнээс одоо цэргийнхний авч байгаа тэтгэвэр бол 52% бол дээр өгөр байгаа. Би бол Бямб цогцчинтэй санал бол нэг байна. Тушаалаар одоо явдаг цэргийнхний нийгмийн хамгаалалт холбоотой асуудал бас яхан ялгамжтай бас хандах ёстой гэдэгт би санал нэг байдаг. Энэ ч утгаараа бол цэргийнхний тэтгэврийг бол 80%-аар бодож олгодог. За энгийн иргэдийн тэтгэврийг бол 45%-аас эхэлж байгаа шүү дээ. Нөгөө талаас нь тэтгэврт гартан төрийн албан хаагчтай олгож байгаа нэг удаагүй босдгол тусламж бол бий. За цэргийнхэнд бол энэ босдгол тусламжийг олгохдоо цалин хөлснөөс нь буюу нийт одоо авч байгаа цалин хөлснөөс нь солны нэмэгдэл, хээрийн нэмэгдэл нь орсон нийт цалин хөлсний дөнгөөс нь бол нэг удаагийн босдгол тусламжийг бол олгодог. 2018 оны эхээр цэргийн байгууллагаас цэргийн алба хаасны тэтгэвэр тогтоолгох тэтгэмж авахар хүсэл гаргах нь ихссэн байна. Үүнийг дээрх хуулийн дордуулсан зохицуулалттай холбоотой болохыг төсөл санаачлагчид хэлсэн. Тухайлбал цагдаагийн байгууллагаас жилд дунджаар 250 албан хаагч тэтгэврт гарах хүсэлтэй гаргадаг. За сүүлийн жилд энэхүү хүсэлт дараа 2 дахин нэмэгдэж 2018 оны 1-р улирлын байдлаар 526 албан хаагч цэргийн алба хаасны тэтгэвэр тогтоолгох хүсэлтэд урьдчилсан байдлаар гаргасан бөгөөд үүнд 11.7 тэрбум төгрөг шаардлагатай болжээ.
2018 онд шатхууны үнийг дараалан 5 удаа нэмсэнтэй холбогдуулан авто бензин, дизель түвшний үн холбогдох бусад асуудлаар иргэдээс ирүүлсэн үргэлжлийн дагуу албан тушаалтнаас тайлбар авах салбарын бүх төлөөллийг оролцуулсан хилэлцүүлгийг Улсын хурлын үргэлжлийн байнгын хорооноос лав гарагт зохион байгууллаа. Засгийн газраас энэ оны 1-р сард иргэдийн өргөн хэрэглээний А80, А92 авто бензиний онцгой албан татварыг тэглэсэн ч дэлхийн зах зээлд ирэх газрын тосны бүтээгдэхүүний үнийн өсөлт, дотоодын валютын ханшийн хэлбэлцэл зэргээс шалтгаалan бензиний үн өсөж байна. Манай улсын газрын тосны бүтээгдэхүүний 94%-ыг Оросын холбооны улсаас авдаг. Иймд шатхууныг зөвхөн доллараар биш, өөр валютаар худалдан авах хэрэгтэйг хилэлцүүлгийн үеэр хөндөж байлаа. Хэрвээ шууд энэ одоо Роснефть компани бүтээгдэхүүн Монголд орж ирэхээр ийм гэрээ хилцээрийг засгийн газрын хэмжээнд хийчих юм бол бас энэ валютын ханшийн суулж хэлбэлцэх нь харьцангуй доктортой болно гэж яваад байдаг л да. Ер нь манай жижиглэнгийн үн дээр хамгийн гол нөлөөлдөг юм бол энэ валютын ханшнаас гадна ерөөсө гадаад зах зээлийн үнийн өсөлт юм аа. Сая дэд сайд бас хэллээ, сүүлийн сар гарангийн хугацаанд одоо гадаад зах зээл дээр 20 гаруй хувиар газрын засны үн өсчөөд байна. Үнийгээд байгаа манад нийлүүлж байгаа газрын засны бүтээгдэхүүн өсчөөд байна. Ер нь гадаад зах зээл дээр нийлүүлж байгаа манай хил үн $1 өсөхөд манай жижиглэнгийн үн дээр ирдэг ачаал нь 2.2-оос 2.4 төгрөг байдаг. За Америк долларын одоо манай төгрөгийн ханш маань 1 төгрөгөөр хэлбэлцэхэд тэрний нөлөөлөл манай жижиглэнгийн үн дээр 0.7 төгрөг байдаг. Тэгэхээр одоо ханш 100 төгрөгөөс удирна гэх юм бол 70 төгрөгийн ачаал шууд автоматар ирж ийн гэсэн. Гадаад зах зээлийн үн одоо ингээд 45 Америк доллараар өснө гэдэг маань энэ маань бараг 100 орчим төгрөгийн одоо нөлөөлөл бас жижиглэнгийн үн дээр ирж ийна л гэсэн. Тэгэхээр энэ нь бол манай жижиглэнгийн хамгийн гол нөлөөлдөг мас бол гадаад зах зээлийн үн юм байна. Дизелийн түвшин дээр онцгойгийн тэглэлээ гэж болно, тэгэлж болно. Гэхдээ энэ яг сая хэлж 70-80% нь уул уурхайн авдаг гэхэд уул уурхайгийн тэр дүрм журмаар нь явуулаад жижиглэн дээрээ бас саяг шиг гайл нөт нэмээд 16.5 за дээрээс нь тэр Улаанбаатар төмөр замын нефть зардлын тооцоод ингээд бодоод үзэхэд энэ дээр бас маш боломжийн юмнууд харагдаад байгаа шүү дээ. Жижиглэнгийн үнийг бас дизель дээр ялгаад авбал ямар вэ гэдэг энэ асуудлыг бид нар бол 12-13 онд бол тодорхой хугацаанд хэрэгжүүлж үзсэн. Тэгээ энэ бол өөрөө маш хэрэгжүүлэх төвөгтэй. Дээрээс нь бас яг зах зээл дээр юм сөргөн нөлөө авчирсан юм зохицуулт байсан учраас бид нар бол энэ асуудал руу дахиж ороход бол нэлээд төвөгтэй. Яг зах зээлийн зарчмаар явахгүй юм нөхцөл рүү төлөх юм байна гэдэг байдлаар бол мөн энэ хилэлцүүлгээр шатхууны чанарын асуудлыг хөндлөө нефтийн нэмэлт бүтээгдэхүүн нэрээр 22 төрлийн химийн бүтээгдэхүүн хэлээр ямарч татваргүй орж ирдэг. Монголын шатхуун хэрэглэгчдийн холбооноос 20 компани шатхуун түгэх станцаас дээж авч шинжилүүлэхэд нефтийн нэмэлт бүтээгдэхүүн холсон шатхуун зарж байгаа нь тогтоогдсон байна. Иргэний нисхийн ерөнхий газрын лаборатори, манай ашт малмал газрын тосны газрын харьяа лаборатори, энэ лабораторид бол шинжилгээний хариу өгсөн. Тухайн шинжилгээнд дээр 2-3 төрлийн бол стандартаас хүрэхгүй байна гэсэн лабораторийн төгөлтөл гарсан байгаа. Тэр нь бол МНС 2017 гэсэн стандартс бүрдэж байгаа. Тодорхой хэмжээний стандартын шаардлага хүрэхгүй байна гэсэн тодорхойлт. Мөн ялангуяа газрын засны бүтээгдэхүүнийг хадгалагтай холбоотой үйл ажиллагааны одоо холбогдох норм дүрм стандартыг тусгаж өгөх зайлшгүй шаардлагатай байна гэдэг асуудал өнөөдөр бас яригдчихэж байгаа. За газрын тосны бүтээгдэхүүний агуулгын үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлөлтөй холбоотой. Ялангуяа энэ тусгай зөвшөөрлөлтөй холбоотой үйл ажиллагаа өнөөдөр энэ бензиний чанар, үн гэдэг энэ олон зүйл дээр бол хөндөгдөж гарч ирж байгаа. Тэгэхээр Өргөдлийн байнгын хорооноос асуудлыг нэг удаад хэлцээд орхихгүй шатхууны үнийн өсөлт иргэдийн амжиргаанд шууд нөлөөлөх учраас шаардлагатай хууль тогтоомжид өөрчлөлт оруулах, газрын тосны бүтээгдэхүүнийг зөвхөн доллараар биш, өөр валютаар худалдаж авах талаар анхаарал хандуулж ажиллахаа Улсын хурлын гишүүн хэлсэн. За байнгын хорооны дарга оюун чимэг уг хилцүүлгээс зөвлөмж гаргаж засгийн газарт хүргүүлэхээ илэрхийлээд хэрэглэгчид бодсон төрийн болгыг хэрэгжүүлж хариуцлагатай ажиллахыг сануулсан. Улсын хурлын гишүүн Гарамжав оюун чимэг цовзлмаа нарын санаачилсан нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хилэлцүүлэг боллоо. Бүгд найрамдах Монгол Ард улсын тэтгэврийн хууль 1990 оны 12 дугаар сарын 10-ны өдөр батлагдаж 1991 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн мөрдөгдөж эхэлжээ. Энэ хуулийн 11-р зүйлд эхчүүдийн насны тэтгэвэр тогтоолгох эрхийн тухай заасан байдгийн үүнд төрүүлсэн болон 3 хүртэл настайд нь үрчлэн авсан 4 болон түүнээс дээш хүүхдээ 6 настай болтол нь өсгөж хүмүүжүүлсэн эхчүүд 20-с доошгүй жил ажилласан бол нас харгалзахгүйгээр тэтгэвэр тогтоолгон авах хэрэгтэй гэж заажээ. Уг хуулийн заалт нь эмэгтэйчүүдийг эд хийж бүтээх насанд нь буюу 30-аас 45 наснд нь тэтгэвэрт гаргах, хөдөлмөр хийж олох байсан орлогоо алдаснаас ар гэрийн амжиргаанд сөргөөр нөлөөлөх, хүүхэд төрүүлсэн нөхцөлд хүүхдээ асрах,
хугацааны шимтгэл төлөгдөхгүй үлдснээс тэтгэвэр бага тогтоогдох, нийгмийн баталгаанд алдагдах зэрэг сөрөг тал байгааг гишүүд олон хилцүүлэгт оролцсон гишүүд онцолсон юм а. Бусад одоо тэтгэвэр авж байгаа хэмжээний судалгаа хийхэд ихэвчлэн одоо олон хүүхэдтэй ээжүүд маань тэтгэврийн зөрүү нь өндөр харагдсан 50,000-аас 70,000 төгрөгийн зөрүүг энэ олон хүүхэдтэй ээжүүдэд 1000 төгрөгнөөр багаар ийм тэтгэвэр авч байгаа юм байна. Тэр үед харьцангуй залуу наснда тэтгэвэрт гарсан байсан 35-аас 45 насны эмэгтэйчүүд нэлээд орсон байсан. Тэдгээр эмэгтэйчүүд маань дараа нь одоо үр хүүхэд төрүүлж дахин одоо явахдаа бол тэтгэвэрт гарсан учраас тэр одоо нийгмийн халамжаас авах мөнгөнд одоо орохгүй байсан. Мөн одоо нийгмийн даатгалын шимтгэлүүд нь багаар тооцогдож байсан учраас тэтгэвэр нь нэмэгдэх боломжгүйгээр ингэж удаа дараа энэ хуулийн төслөөс одоо хууль буруу хэрэгжижсэнээс болж бурууч гэж байх тухайн үеийн хууль тогтоолгосноос болж ингэж өнөөдрийг хүртэл энэ тэтгэврийн зөрүүтэйгээр өнөөдөр хүртэл ийм байдалд байгаамаа. Өнөөдөр жишээ нь тэр үед тогтоолгосон эрэгтэй хүмүүсийн тэтгэвэр гэхэд 400 гаруй мянган төгрөг байхад эмэгтэйчүүдийнх маань бараг 200 мянган төгрөгөөр ийм зөрүүтэй байгаад байгаа. Ер нь энэ зөвхөн тэр 91 онд тогтоолгосон тэр тэтгэврийн тухай хуулиар тэтгэврт ингээд бөөнөр нь гаргацсан эмэгтэйчүүд гэлтгүй. Ер нь энэ тэтгэврийн өнөөдрийн байдлыг аваад үзэхэд эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс за 200-аас зарим тохиолдолд 455 мянган төгрөгийн зөрүүтэй ийм тэтгэвэр авж байгаа нөхцлүүд ч байгаад байгаа юм. Та бүхнийхээ амьдралд ялангуяа энэ тэтгэврийн зөрүүгээр өнөөдөр 70-аас 50-аас 70 мянган төгрөг энэ зөрүү байна гэдгийг сая гарамжиг гүшүүн маань хэллээ. Үнэхээр энэ зөрүүг арилгачих юм бол яг өрх толгоолоод амьдарч байгаа үнэхээр одоо олон хүүхдтэйгээр эрт тэтгэврт гарсан эмэгтэйчүүдэд бол амьдралд нь маш том дэмжлэг болно гэж бид нар үзэж байгаа. 2018 оны байдлаар улсын дундаж тэтгэвэр 342.8 мянган төгрөг байна. 1991 онд 32.8 мянган их насны тэтгэврээр тогтоолгосон бөгөөд эдгээр эхчүүдийн тэтгэврийн хэмжээ улсын дундаж тэтгэврийн хэмжээнд хүрэхгүй байгааг судалгаагаар тогтоожээ. Иймээс эдгээр эхчүүдийн тэтгэврийн асуудлыг тухайлан авч үзэж өнөөгийн нөхцөл буюу энэ оны тэтгэврийн дундаж хэмжээнд хүрэх нь шударга ёсны зарчимд нийцэх тул энэхүү хуулийн төслийг санаачлан боловсруулснаа Улсын их хурлын гишүүн Гарамжав оюун чимэг цогцлмоноор тайлцуулсан юм а. Пүрэв гарагийн Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар ерөнхий боловсролын сургуулийн хоол үйлдвэрлэл үйлчилгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн. Засгийн газраас 2006 оноос үдийн цай хөтөлбөрийг хэрэгжүүлж 1-5 дугаар ангийн сурагчдад 600 төгрөг багтаан үдийн цайны үйлчилгээг үзүүлж эхэлсэн. Гэтэл үүний зөвхөн 200-аас 300 төгрөг хүүхдийн хоолнд зарцуулагдаж, үлдсэн мөнгө нь түрээс тоогоочдын цалин зэрэг үйл ажиллагаанд зардалд ордгийг хуулийн төсөл санаачлагчид хэлж байна. Сурагчид өдрийн 3/1-ийг сургууль дээр өнгөрүүлдэг хэдий ч үдийн цайнаас авах ичлэгийн хэмжээ нь хоногийн хоол хүнснээс авбал зохих нийт илчлэлийн 15% тэнцүү буюу шаардлагатай шим тэжээлийг авчиж чадахгүй нь эрүүл мэндийн яамнаас хийсэн судалгаагаар нотлогдсон байна. За тэгээ энд сая бас илжилээ насны онцлог тохируулсан хоол хүнсний одоо өх юм байна л да. Тэгэхээр хідээс хідэн насанд нь яаж зааглаж өгж байгаа юм бэ? Яг хідэн насны хүүхдүүдэд ямар хоол хідэн жортоогоор өгж байгаа. Өөрөөр хэлэх юм бол эн чинь яг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, үндэсний үйлдвэрийн дэмжинэ гэж байгаа. Яг манай жижиг дунд үйлдвэрүүд яг тэр насны онцлог болгонд нь тохирсон хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж чадж байгаа юу? Сургуулиуд нь орон нутгаасаа бизнес эрхлэгчдээсээ жижиг дунд бизнес эрхлэгчдээсээ орон нутгаасаа ханган нийлүүлэлтээ хийж явах энэ хөлбөрийг сонгож авч байгаа. Бусад газруудад бол том газруудад бол жишээ нь Оросын холбооны улс эдэрт бол том хүнсний фабрикуд байгуулчихсан юм байна. Тэгээд 100 сургуулийн дотор нэг хүнсний фабриктай тэр хүнсний фабрик нь 100 сургуультай хоолой нийлүүлдэг юм байна л да. Манайд өнөөдөр ийм болцоо байхгүй байгаа учраас эхний ээлжиндээ орон нутгийн шинэ сайн одоо органикч байдаг юм уу шаардлага хангасан хүнсээ худалдаж авах үүрэг хариуцлагыг сургуулиудад нөгөе. Шалгалтын нь бол орон нутгийн байгууллага, мэрэгжлийн хяналтууд нь хянаад явж байдаг, эцэг эхүүд нь хянаад явж байдаг ийм юм хиймээр байгаа. Тэгвэл өнөөдөр бол яг улсын хэмжээний сургуулиудын 70 орчим хувь нь бол одоо холимог байдлаар бэлэн бүтээгдэхүүн, за зарим тохиолдолд бол халуун хоол гэсэн нэмийг бол одоо 70 орчим хувьд нь бол үйлчилдэг юм байна. 20 орчим хувь нь бол ерөөсөө шууд бэлэн бүтээгдэхүүнээр үйлчилж байгаа. Яг төсвөөс өгч байгаа энэ 600 төгрөгийг л бол хүүхдэд нь хүргье гэж байгаа юм. 2015 онд хийсэн судалгаагаар сурагчдын 98.4% нь сургуулийн ойр орчмоос холдгоо гэсэн дүн гарсан байна. Сурагчдын түгээмэл хэрэглэдэг 24 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүний 10 сахар, нэмсэн чихэр, ундаа, чипс, шоколад, зармаг, печен зэрэг байдаг юм байна.
Эрүүл бус хүнсний хэрэглээний улмаас сурагчдын бие биелдрийн хөгжилд ороотож суралцах чадвар муудаж байна. Иймд үдийн цай хөтөлбөрийг үдийн хоол хөтөлбөр болгон өргөжүүлж хүүхдийг цохистой хоолоор жигд хүртээмжтэй хангаж чадвал хүүхэд багчуудын эрүүл мэндэд зориулж буй хамгийн том хөрөнгө оруулалт болохыг хуулийн төсөл санаачлагчид хэлж байна. Хуулийн төслийг чуулганы хуралдаанд оролцсон гишүүдийн олонхон дэмжсэн тул анхны хилэлцүүлэгт бэлтгэхээр холбогдох байнгын хороонд шилжүүллээ. Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол Улсын 2019 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн нэгдэх хилэлцүүлгийг үргэлжлүүллээ. 2019 оны төсвийн тухай хуулийн төслийн талаар улсын хурлын гишүүд ямар байр суурьтай байгааг одоо хүргэж байна. Их хурлын дарга өгөндөө хэлсэн төсвийг бол 10% хүртэл бас бууруулах боломж байна гэсэн. За өнөөдөр ерөнхийлөгч бас энэ 15%-ийн асуудал бол тооцоод өгөх зүйл гарахаар байна. За энийг ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр шинэ үйлдвэрүүдийг барих, малажхан гаралтай түүхий эдийг эцсийн бүтээгдэхүүн болгох, дотоодоо хэрэглэх төдийгүй гадаадад одоо экспортод гаргаж валютын одоо урсгалыг Монгол руугаа татах бололцоо байна гэсэн энэ томоохон бодлогын хүрээндээ үндэсний аюулгүй байдлын зөвлөл өнөөдөр 6 цагтаа суралцах гэж байгаа шүү байна. Тэгээ энэ чиглэлээрээ тэрийн 3 өндөрлөг нэлээд сайн бас ярилцаж асуудлыг шийдэх ёстой. Ий бол энэ их хурлын дэд даргаас гадна бас миний нэг одоо хариуцсан ажил бол Монгол Улсын цагаатах ажлыг өдөртөн зохион байгуулах комиссийн дарга 18 оны 2 дугаар сарын 18-нд их хурлын тогтоолоор батлагдаад хуульчлаад гарцсан өргөдлийн аваад ингээд хилмигдсэн хүмүүсийн үр хүүхднийг 400 орчим хүнээс нодон жил 20 хорвоогийн мөнгө хүсийг үзчихсэн. Өнөөдөр энэ жил ихэд бас хэд хэдэн хүн бол бас хорвоогийн мөнгө хүсийг үзсэн байж байна. Тэгээ энэ одоо цаазаар ахуулсан хүмүүс нэг 80 сая. За тэгээд энэ одоо шоронд ороод орхон болцсон энэ улсуудад үр хүүхдэд нь яг төрсэн үр хүүхдэд тухайн байхдаа өрчилж авсан үр хүүхдэд нь 40 саяг өгнө гэд. За нийтийн 30 тэрбум төгрөгийн асуудлыг тавиад хуулиар заагдсан асуудал бичиг одоо асуудлаа өгөөд ингээд холбогдох яам дээр харахаар одоо мөнгө байхгүй гэд мэлийгээ сууж байгаа нь бол энэ бол хууль зөрчсөн асуудал болж шít. Тийм учраас энэ хууль зөрчихгүй байх үднээс бол энэ одоо хөрөнгийн асуудлыг нэмэгдүүлэхгүй бол оруулж өгөхгүй бол эн чинь өдрөөс өдөртөл эн чинь 80 наснаас дээш настай л одоо хүмүүс 80-аас одоо 90 гаруй настай улсууд чинь өдрөөс өдөртөл хорвоогийн мөнгө хүсийг үзэж байна шүү дээ. 2019 оны төсвийг харахад бас нааштай юмнууд бол байгаа. Энэ юу юм гэхээр төсвийн алдагдлыг ямар ч байсан өмнөх жилүүтэй харьцуулахад тодорхой хэмжээгээр бууруулж оруулж ирсэн. Өөрөөр хэлбэл 1.9 их 80-д хүргэж ямар ч байсан өмнөх жилүүтэй харьцуулахад тодорхой ингээд бууруулсан зүйлтэй орж ирж байгаа алдагдал багасч байгаа. Ер нь бол төсвийг алдагдaltaгүй батлах ёстой. Өнөөдөр ингээд бид нэр иргэдтэй уулзж байна. Маш олон мэргэжлийн холбоод байгууллагуудтай жишээл манай өргөдлийн байнгын ороотой ирж уулздаг. Тэгээ харж байхад бид нар эрүүл мэнд боловсрал, ажлын байр энэ гурвыг л нэмэгдүүлж бусдын хүмүүсийн бас амжиргаа арай дээшлэн яг тухайн хүмүүсийн амьдралд нь энэ эдийн засгийн өсөлт бас тодорхой хэмжээгээр нөлөөлөх нь харагдаж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хувь хэмжээг нэмэгдүүлэх, за эдийн засгаас солонгоруулах замаар бидний яриад байгаа жишээл хөдөө аж ахуй, мал аж ахуй гэх тийм ээ энэ мах, сүв, ногоо гэд энэ чиглэл рүү барьсан нөгөө нэг 21 аймгийн 100 гэд хөтөлбөр гэд бид нар мөрийн хөтөлбөрт байгаа шүү дээ. Энэ 21 100-аа хэрэгжүүлээд жижиг үйлдвэрүүд бий болгоод тэнд олон хүнийг ажлын байраар хангаад тэгээд эндээс гарсан бүтээгдэхүүнээ дотооддоо болоод гадаад зах зээл рүү гаргах арга замыг хайгаад гэд энэ тал дээр бас энэ төсөв дээр илүү анхаарах хэрэгтэй байсан. Энэ жоохон дутагдaltaй байна гэж би харж байгаа. За би бол 19 оны төсвийг нэг 3 онцгой төсөв болж байгаа гэж бодож байгаа юм. Нэгдүгээрт нь орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх, төсвийн эрх мэдлийг нэмэгдүүлэх чиглэлээр бол энэ 2019 оны төсөв чухал төсөв болсон. Манай улсын хурлаар чинь төвлөрлөг сааруулах, орон нутгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх ажлын хэсэг гэж байгаа. Тэгэхээр бид ажлын хэсгийн гишүүд бас ярьж байгаа. 19 оны төсөв болвол энэ орон нутгийг дэмжсэн бодлого сайн орж гэж бодож байгаа. Тухайлбал орон нутгийн хөрөнгө оруулалтыг 189 тэрбум нэмэгдүүлсэн байгаа. За зарим төрлийн татварын хувь хэмжээ орон нутагт шилжүүлсэн байгаа. Тухайлбал ашигтун төлөвийн хайгууллаа цэцгийн төлбөрийн 50% орон нутагт өгсөн байгаа. Газрын засгийн цэцгийн төлбөрийн 30% өгч байгаа. Агарын бохирдлыг бууруулах төлбөрийн 50% өгч байгаа. За энэ бол орон нутгийн эрх мэдлийн нэмэгдүүлж байна. Тэр нь орон нутгийн өмч ашиглалтын зардлуудыг орон нутагт өгсөн байгаа. Тухайлбал боловсрол, эрүүл мэнд, соёл, спортын салбарын одоо байрны зардлуудыг орон нутагт өгсөн байгаа. За энэ бол орон нутагт бас эрх мэдлийн нэмэгдүүлэх чиглэлээр 19 оны төсвийг
гол онцлогоо гэж бид нэгдүгээр бид өгөн жилмээр байна. За ер нь төсвийн нэг одоо онцлог нь эдийн засгийн байдал жаахан одоо сэргэж байгаа. Эдийн засгийн өсөлт одоо гарч байгаа бол энэ эдийн засгийн өсөлтийн үр шимийг одоо иргэдэд олон түмэндээ хүргье. Иргэдийнхэн нийгмийн одоо баталгааг одоо сайжруулах хөдөлмөрлөлтийг дэмжихэд нь энэ эдийн засгийн үр шимийн өгөөжийг чиглүүлэх гэсэн ийм одоо төсөв одоо бусдаар одоо онцлох гэж бодож байгаа. Бид тухайлбал эх оны 1-р сарын 1-ээс төрийн албан хаагчдын салинг тодорхой хуваар нэмэгдүүлэн за мөн төрийн албан хаагчдын салинг ажлын байрны нөхцөлийн үнэлгээ одоо хийгдсэн. Энэ одоо үнэлгээндээ үндэслээд төрийн албан хаагчдын албан тушаалын англи зэрэглэлийг одоо шинжилгээд арга хэмжээ авна. Хоёр дахь асуудал нь ахмадуудын болоод халамжийн тэтгэвэр тэтгэмжүүдийг одоо нэмэгдүүлнэ. Ер нь бол халамжийн тэтгэвэр амжиргааны төвшингөөс доогоор одоо төвшөнд бол явж байгаа. Тийм учраас амжиргааны доод одоо төвшөнд одоо хүргэж халамжийн тэтгэврийг одоо нэмэгдүүлэх гэсэн ийм одоо чиг хандлагаар төсөв бол батлагдсан. Нөгөө талаас эдийн засгийн өсөлтийг дагаад бүтээн байгуулалтын ажлууд хийгдэж байгаа. Энэ бүтээн байгуулалтын ажлуудыг дагалдаад бас мэрэгжилтэй өндөр ур чадвартай ажилчдын бас эрэлт хэрэгцээг нэлээд өсгөж хандлагатай бол байна. Энэтэй уялдаж эх оны 1-р сарын 1-ээс эхлээд мэрэгжил сургалтын удирдлагын төвүүдүүд техникийн одоо коллеж суралцж байгаа оюутнуудад сар тутам 100,000 төгрөгийн тэтгэлэг одоо олгодог байхаар энэ одоо төсөв тусгаж одоо орж иж байгаа онцлог. Ингээд багсаад аваад үзэх юм бол нийтдээ 8 арга хэмжээнд 723 тэрбум төгрөгийг яг цоо шинээр 19 онд иргэдийн гар дээр одоо бодит одоо орлого болж очихоор төлөвлөснөр юм нэлээх одоо онцлогтой. Жижиг дунд үйлдвэр дээр бол ерөөсөө сан дээр бол нэг ч мөнгө тавиаг байгаа. Би энэ бол 50 гэж хэлж байгаа. Ягаад гэвэл ерөөсөө жижиг дунд үйлдвэр бол эдийн засгийн мянга ороонд ордог. Хариалагддаг. Тэгэхээр энэ дээр бол нэг төгрөг тавихгүй байх юм бол одоо сумдууд дээр аймагуд дээр ерөөсөө ганц гялтайх жоохон хүмүүсийн юм хий гэсэн тэр төсөл бариад явж байгаа юмнууд нь ерөөсөө тэр л байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга Пүрэв гарагийн нэгдсэн хуралдаанд үг хэлсэн юм а. Түүхийн эдийн үйлчлэгээс хамааралтай орлогыг өндөрөөр төсөөлөх нь ямар балаг авчирдыг саяхны дуршлаг харуулсан гэж ойлгож байгаа. Ийм амархнаар өнөөдөр биднийг мартаж болохгүй. Төсвийн 2019 оны тэнцвэржүүлсэн орлого 2 их 80 445.1 тэрбум төгрөгөөр нэмэгдэнэ. Үүний 1.3 их 80 төгрөгийг уул уурхайн салбараас орохоор тооцсон нийт нэмэгдэх орлогын 53.1% эзэлжээ. Өөрөөр хэлбэл хамгийн баталгаагүй орлогоор төсвийн талаас илүү хувийг бүрдүүлэхээр тооцож байгаа нь төсөвт асар том цоорхоо гаргаж мэдэх ийм эрсдэл харагдаж байна. За ганц нэг гэгээтэй зүйл гарч байгааг дурдахгүй бас өнгөрч болохгүй. Нэр бүхий зарим улсын хурлын гишүүдээс хүүхдийн мөнгөн тэмдэгтийн талаар авах зарим арга хэмжээний тухай тогтоолын төслийг санаачилж өргөн барьсан байна. Тогтоолын төсөл тусгаснаар хүүхдийн мөнгийг авах хүсэлт гаргасан хүүхэд бүрт өгөх юм байна. Энэ бол Монгол төрийн хүн амаа өсгөх уламжлалт бодлого сайн дурслаг юм а. Улсын хурлын дарга Меган Бенколд 2018 оны Улсын хурлын намрын чуулганыг нээж хэлсэн үгэндээ Улсын хурлын орон тоо зардлыг 10% буюу 546.4 сая төгрөгөөр бууруулъя гэж уриалсан байна. Энэ жилийн төсвийг хэлцэхдээ төрийн бүх шатны байгууллагад орон тоо зардлыг 10% бууруулах бодлого баримтлахыг уриалж байна гэжээ. Үүнийг 18 оны батлагдсан төсвийн урсгал зардал 7 их 80 455.8 тэрбум төгрөгөөс тооцож 10% хэмнэлт гаргавал 745 тэрбум төгрөгийг хэмнэх тооцоо гарч байгаа юм байна. Монгол Улсын ерөнхийлөгч хэлсэн үгэндээ улсын хурлын гишүүдэд хандан 2019 оны төсвийн төслийг ахин нэгтэлж хараад намчрахсан улс төрчсөн үр ашиггүй зардлуудаас зоригтойгоор татгалцаад анхаарахыг хүссэн юм а. Монгол Улсын 2019 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн нэгдэх хэлэлцүүлгийг дуусгаснаар хоёр дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр улсын их хурлын бүх байнгын хороо намын бүлгүүд төсвийн зарлагын хяналтын дэд хороонд шилжүүллээ. Улсын хурлын хамгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг Улсын хурлын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид 2018 оны 10 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд буюу өнгөрсөн 7 хоногт улсын хурлаар хэлэлцэн баталсан хууль тогтоомжууд болон парламентод болж өнгөрсөн зарим үйл явдлыг томилон хүргэлээ.